Монголчууд залуу хүмүүсийн үзэл бодол тэгээд төлөвшөд байдал ямар байна вэ гэдгийг бол төр зэрэг зайлшгүй анхаарах хэрэгтэй. Өнөөдөр хэн илүү их сайн сурч байна уу? Хэн илүү их сайн мэдлэг боловсралтай болж байна уу? Хэн гадны дотны болж байгаа үйл явдлуудыг илүү сайн мэдэрч чадж байна уу гэдэг энэ бүгд бол та нар Монголын тусгаар тогтнолын төлөөлөл хийж байгаа ийм л үйл ажиллагаа. Ирээдүйд улс орноо баттай авчир тусгаар тогтнолын баттай байлгах ийм одоо бэлтгэл хангагдаж байгаа л гэж ойлгож залуучууд маань хамдах. За баярлаа. Бидний урилгыг хүлээж авч тусгаар тогтнолын ордноос тусгаар тогтнол ток шоунд оролцсон танд маш их баярлалаа. Танд аз жаргал, эрүүл нэг ертөнцийн хамгийн сайн сайхан бүхнийг энэ олон сайхан залуучуудын